Байгаа нэг highlight байгаа шүү дээ. За, PNS Force алдаад Eco round-ыг оруулж ирнэ. Гарбунуу сайжирж байгаа Deagle болон 2 P250-тай гарч ирсэн 3 nade-тэй юм байна. За, ганц авсан молигоо бол банан руугаа хийсэн. За, араас нь молины араас яг л 3 nade хийгээд эздгэн дээр урагшилсан. За, TikTok-ийн өмчүүд nade хийгээ Сэнди араас дээврийн flash байгаа юу гэсэн Galactic Blitz аваад өгсөн. Blitz-ийн triple kill quad нь орж ирсэн. Ace нь байна. USP-гээр нэг даралт байдаг да. Зарайс. Blitz-ийн Ace орж ирсэн. За, Pain Gaming-ээс Ace хийдэг бол бас Монголын зүгээс ч гэсэн бас Ace хийж болно. Монгол баг хүлээж байгаа зогсож байгаа дунгааж байна. За, Монголын зүгээс шахаад гараад ирж байгаа 4 AK Dark Mistress Мактен гарч ирсэн, үдний дээр тоглож байгаа. За, гадуур Дашуу smoke, Залмед хамгаалтын нэг smoke-тай 3 smoke задарч байгаа. За, шахаад байлцсан юм байна. Чухал раунд 4 AK Dark Master SMG. За, гадны хамгаалтан дээр Snow болон Бигүсээрээ эзэнгүү жижиг цэнгэр гэсэн байрлалыг эзэлж байгаа. Сафегийн хувьд А дээрээ татж байгаа. За, шарлуу дутаад тулаад татж байгаа. За, А руу сплит оруулж ирж байгаа. За, үүдний хоёр. За, Blitz triple kill. Йой ёй ёй. Эргэж хараа Snow зүгээр бараг байжээ гэж бараг чихээ хаячихлаа өөр. За, ямар аймар буудалтай бай. За, бомб тавигдсан байгаа. Бигүсээрээ үүднээс. За, хоёр тоглогч бол хоёулаа үүднээсээ тоглоно. Дараагийн раунд чи Пэний хувьд бол мөнгө бас асуудалтай. Бараг хоёр буугаа сэвлэх юм болоо да. VSM CT рүүгээ налаад байгаа. За, save call орж ирсэн. Блицээс ямар аймар 3 kill ороод ирвэ. За, Snow-ыг бол бүр яалтчгүй бараг зүгээр зайл цаашаа гээл бүр эргэж хараад нэрээ хүн аймар л буудлаа. За, replay-г үзмээр байна. Ямар гоё split ороод ирвэ. Тэглээ. Flash ууч гоё орж ирсэн. А-гийн хоёр тоглогчдод цав цагаан болоод юу ч хийж чадахгүй цайрсаар байгаад унж байна. Энд гол нь нөгөө нэг гадны ташуу smoke дуусахаас өмнө оролт хийчихлээ л дээ. Тэгэнгүүт нөгөө эзэнгүүгийн тоглогчид ерөөсөө харагдах орчин хязгаарлагдмал болоод тэгээ ерөөсөө үүдээр ороод хоёр тоглогчийг унгааж байгаа харагдаж шít дээ. За, replay харъя Блицийн буудалтыг. Map point-оо Монголзоос авсан. За, ингээд ороод ирсэн Жуниорыг унгаасан Сафа эргэж хараад ма яа заа наа. Өөр хүртэл гайхаж штэ ёо гэд аймар аймар.